Уулзалтанд бүгд найрамдах Хятад Ард Улсын Цонж аймгийг төлөөлж Цонж Хуй аймгийн өөрт засхорны Ардын засгийн газрын гадаад харилцааны газрын нарийн бичгийн дарга Шүү Хүлийн Ховд аймаг дахь Хятадын талын аж ахуйн нэгжүүд хариуцсан захирал Цой Ючи Цонж Хуй аймгийн Чита сумын байнгын хорооны урлагч дарга Цоу Чи Ху Цонж аймгийн Муруй сумын засаг захиргааны урлагч дарга Ру Хай Цонж аймгийн олон нийтийн аюулгүй байдлын урлагч дарга Кадр Кулбан Тапис майнинг компани Уурхан дарга Нимх Батнаар уулзалтанд оролцсон. Бүгд найрамд Хятад Ард Улсын Цонж аймгийн гадаад харилцааны одоо газрын дарга Си Хулийн гэдэг хүн одоо тэргүүтээ Цонж аймгийн одоо албаны хүмүүс Ховд аймагт маань одоо айлчилж байна. Ховд аймаг Цонж аймаг 2005 онд одоо хамтран ажиллах санамж бичгэд гарын үсэг зурсан юм аймаг 10 гаруй жил болж байна. Тэгээ одоо энэ санамж бичгийн маань одоо үр дүн биелэлт одоо хэрхэн яаж гарав? Ямар салбарт хамтран ажиллах одоо боломж байна гэдгийг одоо судалж бид бүхэнтэй ажил гэргийн одоо уулзалт хийгээд ингээд явж байна. За тун удахгүй одоо аймгийн иргэдийн урлын дарга засаг дарга заман одоо Цонж аймгийн дарга нар одоо харилцсан айлчлах за ийн одоо урилга одоо бас солилцож байна. За ер нь Ховд аймгийн хувьд бүгд найрамд Хятад Ард Улсын одоо Шинжээ Уурын өөртөө засах оронтой за Шинжээ Уурын өөртөө засах орны Цонж аймагтай бол маш олон салбарт хамтран ажиллах боломж байгаа. За тэр тухайгаас сайн одоо манай энэ албаны хүмүүс бол тодорхой мэдээлэл өгч байна. Жишээл хөдөө аж ахуйн салбарт энэ эрчимцэн мал аж ахуй хөгжүүлэх чиглэлээр хамтарч ажиллах боломж байна. Боловсрал соёл эрүүл мэндийн чиглэлээр хамтран ажиллах боломж байна. За тэрнээс гадна Цонж аймаг бол алдарт нөгөө Тэнгэр уулын одоо бүс нутагт оршдог ийм аймаг. Тэгээ Тэнгэр уул одоо түшиглээд энэ Цонж аймаг бол аялал жуулчлалын бүс нут салбарыг бол маш эрчимтэй хөгжүүлсэн ийм аймаг. Тийм учраас Ховд аймаг бол аймгийн иргэдийн урлаараа батлсан 3 цэнхэр төвдө 5 одоо аялал жуулчлалын хөтөлбөрөө одоо 2 дахь жилдээ амжилттай хэрэгжүүлж байгаа. Тийм учраас хоёр аймаг энэ аялал жуулчлалыг хамтран хөгжүүлэх ийм боломж байна. За мөн цаашдаа бол Цонж аймаг уул уурхайн салбарт одоо Ховд аймагтай хамтран ажиллах ийм одоо саналтай байна гэдгээ ярьж байна. За уул уурхайн салбарт хамтран ажиллахдаа бид бүхэн Монгол улсын гадаад харилцааны яам мараа дамжуулаад засгийн газраас одоо зөвшөөрөл авч харилцсан одоо ажиллах ийм боломж байгаа гэдгээ бол бас харилцсан ярьлаа. За мөн одоо хилийн бомбтуудыг хөгжүүлэх юм асуудал байна. Ялангуяа Улиастан бомбтыг хөгжүүлэх, Улиастан бомбт Булган сум хоёрын дундах 120 км одоо автозамыг барих энэ ажлаар 2017 онд аймгийн засаг дарга, хоёр аймгийн засаг дарга одоо харилцсан санамж бичгийн гарын үсэг зурсан байдаг. Энэ үйл ажиллагаа одоо цаашдаа эрчимжүүлэх гээд маш олон одоо ажил хэрэгч одоо санал ярьлаа. За тэгээд эцсийн дүндээ бол хоёр аймгийн засаг дарга харилцсан одоо айлчлаад за санамж бичгийн гарын үсэг зураад миний дээр хийсэн салбаруудыг амжилттай хөгжүүлэх юм боломж байна гэдэг талаар ярьж одоо энэ аймгийн засаг даргын одоо айлчлалын өмнөх харилцсан одоо алмын яриа гэж ингэж ойлгож байна. Энэ удаагийн санамж бичгийг бас яагаад үзглээгүй шалтгаан юу? За ерөн зүгээр ялангуяа одоо уул уурхайн салбартаа хамтран ажиллая гэсэн ийм саналыг тавьж байна. Тийм учраас бид нэр машин болгоомжтой хандахгүй болохгүй. Ялангуяа гадаад харилцааны яамаар намжуулаад Монгол Улсын засгийн газрын газраас одоо зөвшөөрөл авчиж бид бүхэн санамж бичгт гарын үсэг зурах ийм одоо санал урдчсан байдлаар саналаа яриад ингэж явж байна. Ховд аймгийн бүгд найрамдах Хятад Ард Улсын Цонж аймагтай 2005 оноос хойш гадаад харилцааны чиглэлээр хамтран ажилласаар ирсэн байдаг. Цонж аймаг нь аялал жуулчлалын гол бүс нутаг болсон Тэнгэр уулын Ингэр бэлд байдаг байгалийн үзэсгэлэн бүрдсэн 73900 м² нутаг дэвсгэртэй аймаг юм. Тус аймагт Хятад, Хунхуй, Монгол, Казак, Уйгур зэрэг 42 үндэстэн, 5 сум, 3 хотод хуваагдсан аж төрдөг бөгөөд нийт хүн ам нь 1.6 сая хүрсэн томоохон хотуудын нэг гэдгийг Цонж аймгийн удирдлагууд дурдлаа. Бүгд найрамд Хятад Ард Улсын Цонж аймаг үйлдвэр аж ахуй талаас бусад хотуудаас давуу хөгжөлтөн дээр хөвөн, архи нэрдэг усан үзэм, томоотны улаан лойл зэргийг голчлон тарайлдаг бол Эрдэн шиш үр тарайгч мөн зохих хэмжээгээр тарайлдаг байна. Харин хөдөө аж ахуйн хувьд эрчимдсэн мал аж ахуй голчлон хөгжүүлдэг гэдгээ цохон тэмдэглэлээ. Цаашид бүгд найрамд Хятад Ард Улсын Цонж аймаг, Монгол Улсын Ховд аймаг нийгэм, эдийн засаг, аялал жуулчлал, соёл урлаг, хөдөө аж ахуй, уул уурхайн салбарт хамтран ажиллах бүрэн боломжтой гэдгийг Цонж аймгийн төлөөллөд онцлоод тэр дундаа Ховд аймгийн Булган, Ховд аймгийн Цэцэг сумттай хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийллээ. Ховд аймгийн зүгээс хоёр аймгийн найрцаг хамтын ажиллагааг үргэлжлүүлэн хамтран ажиллаж байгаад баяртай байгаагаа уламжилсан юм. Цаашид хөдөө аж ахуй, соёл урлаг, аялал жуулчлалын салбарт анхааран хамтран ажиллахад бэлэн байгаа бөгөөд уул уурхай, нүүрсний экспорт, хил гайлын асуудлыг сайтар ярилцаж хамтран шийдвэр гаргаж санамж бичиг үзүүлэх шаардлагатай хэмээх байр сурнаас хандлаа.
Бүгднайрамдах хятад ард улсын Цонж аймгийн төлөөллүүд 2019 оны 10 дугаар сарын 18-ны өдрийг хүртэл Ховд аймагт ажиллах юм байна.